2005 сарын 3-ний Нэгмар гаргийн мэндийг хүргэе. За өнөөдөр бид бас энэ Bybit биржийн тухай ярина. Энэхүү бирж бол харьцангуй залуу. Гэвч энэ сүүлийн үед маркетинг нь маш сайн ажиллаж байгаа. Олон нийтийн өөрөөхөө биржлүүд татан оролцуулах, данс үүсгэх, ликвид үүсгэх, хөрөнгө татах тал дээр нэлээд сайн ажиллаж чадсан юм бирж байгаа. За ингээд Bybit биржийг бусад биржүүдтэй харьцуулж харуулъя. CoinGecko, CoinMarket, DropSlab дээр харуулъя. За энэ дээр ерөнхий биржүүдийн спот арилжааг харуулъя. За хамгийн их нь Binance байна. За энэ дээр нөхөр Bybit хэд дээр өвчлээ. За энэ 18 дээр өвч जैन. Спот арилжаа нэр 524 сая долларын арилжаа ирж байна. За энэ нь CoinGecko дээр зэрэгтэй арилжаан дээр бол нэлээд гайгүй ер нь бүх энэ платформууд дээр харагдж байна. За энэ дээр болохоор 8 явж जैन. Өдрийн арилжаа 3 тэрбум 84 сая доллар. За CoinGecko дээр. За Coin Market Cap дээр харъя. Спот арилжаан дээр энэ жагсаалтны Bybit бирж 15 дээр очив. Бас 528 сая долларын арилжаа. За derivative арилжаан дээр харъя. Derivative арилжаан дээр эднийх бол Coin Market дээр 4 очив. 9 тэрбум долларын арилжаа чи. За энэ DropSlab дээр харъя. Энэ дээр болохоор 6 явж байна. 8.6 тэрбум долларын derivative арилжаа 24 цагт хийдэг гэсэн юм үзүүлэлт харагдаж байна. Тэгэхээр энэ дээр бол маш их өрөх чадвар үүсч чад, маш их олон хүмүүсийн хөрөнгөнд байршиж чад, арилжаа хийж чад, ашиг хийж чад, зарим нь мэдээж алдчихж байгаа. За иймэрхүү ажиллагаа явж байна. За бид бол энэ дээр өнөөдөр та бүгд бүртгүүлээд миний өгсөн аягаар бүртгүүлээд орох юм бол ердийн үд өгдөгөөсөө 2 дахин илүү тийм урамшуулт өгч байгаа шүү. За энэ бол 5 сарын 9 хүртэл үргэлжилнэ. За энэ байна. Ингээд зөв бүртгүүлээд дараах үйлдэл хийсэн хүмүүс $40 бонус урамшуулт өгч जैन. За арай дэлгэрэнгүй харъя. За энэ дээр юусан амархан. За энэ өгж байгаа миний өгсөн реферал аягаар бүртгүүлэх хэрэгтэй. Эсвэл та бусдад өөрийн реферал аягаар бүртгүүлнэ. Тэнгүүт нөгөө хүмүүс нь энэ Bybit дээр бүртгүүлэх зам байх ёстой. Тэгээд доотлолт нь $10 байшуулах хэрэгтэй. За тэгээд нийт одоо энэ 4 сарын 26-наас 5 сарын 9 хүртэл бол нийт спот болон зэрэгтэй арилжааг $100,000 арилжаа хийхэд бол энэ дээр тооцогдно. Гэхдээ энэ 100,000-ийнхаа арилжааг энэ доор тайлбарцсан байгаа. Өнөөдрийн байдлаар нэг $2,500 арилжааг хийх юм бол биржийн зүгээс 4 дахин үржүүлээд $100,000 тооцоод таны дансанд хэрвээ $2,500 спот арилжаа хийх юм бол энэ урамшуулт өгөх юм байна. Нэг хоёрд бол бас энэ реферал хаягаар бүртгүүлсэн хүмүүсд бол энэ 3 хүн ингээд бүртгүүлчих юм бол KYC-г мэдэж баталгаажуулах хэрэгтэй. Таны бүртгүүлсэн хүмүүс бас KYC-г баталгаажуулсан байх ёстой. Тэгэх юм бол $30 өгнө. Дээр нь нэмээд дахиад 10 хүн бүртгүүлэх юм бол $100 өгөх юм байна. Ингээд ойролцоогоор та энэ бүх үйлдэл хийх юм бол 40, 30 одоо ингээд 130 гэдэг чинь $170 урамшуулгыг авах боломжтой байх нь. Тэр ердөөсөө энэ пейж дээр бүртгүүлээд өөрөө хөрөнгөө байршуулад байршуулсан хөрөнгөөрөө тодорхой арилжаа хийхэд болох юм. За энийг одоо би та бүгдэд үзүүлье. Дээрх нөхцөлүүдийг биелүүлэхин тулд би мэдээж дансанда доллартай байх хэрэгтэй. За ингээд Bybit пейжийнхаа USDT данс руу би Binance пейжэс доллар шилжүүлж үзүүлнэ. За тэгхийн тулд мэдээж хамгийн шимтгэл багтаа энэ арилжааны шилжүүлэх хэлбэрийг авах хэрэгтэй. За спот руу шилжүүлэх гэж байгаа би. Спот руу шилжүүлэхдээ USDT рүүгээ шилжүүлэн за депозит гэд дарчээ. За энэ сүлжээнүүдээр шилжүүлж болох нь. За евроо оръё, Binance Bridge руу. За Binance Bridge руу ороод би USDT шилжүүлнэ. Шилжүүлэхийн тулд энэ Bybit-ийн дансаа энэ тавьчих. За хамгийн нэг дүрт энэ шилжүүлэх сүлжээгээ сонгох хэрэгтэй. Binance Smart Chain, Avalanche, BNB Ethereum байна. Ethereum бол $10 шимтгэл авч байгаа хамгийн өндөр. Бус нь бол $1. За ингээд хамгийн шимтгэл багтаа нь бол Binance Smart Chain байна шүү дээ. За тэгэхээр би энэ Binance Smart Chain-ыг шилжүүлэх юм байна. За энэ дээрээс Binance Smart Chain-ыг авчин. За ингээд Binance Smart Chain. За энэ дансыг би тийшээ өгөх нь. Тэгэхээр миний гүйлгэний шимтгэл 0.8 цент ирэх нь байна шүү дээ. За ингээд би ойролцоогоор нэг $250 шилжүүлээд тэнд 10 удаа спот арилжаа хийх гэсэн.
За bias smart channel сонгочээ. За ингээд 251 доллар шилжүүлээ. 08 нас хязгаарта funding wallet-аас биш шилжүүлэн. За ингээд fraud-аар. За шилжүүлэх үгч. За ингээд өрүүлжлүүлнэ. За manager шилжүүлнэ. За яаж оруулах ёстой ингээд харъя. За derivative дээр ороод ирсэн. Одоо derivative-с би spot тансуугаа шилжүүлээ. 250 долларыг бүгдийг шилжүүлээ. Spot руу шилжүүлчих. За тэрний дараа spot дээр ороод ирэхлээр арилжаах боломжтой болчихно. За одоо spot руу оръё. За ингээд ороод ирсэн. Одоо биднес энэ дээр spot арилжаах юм. Нэгсэндо ямар хослолтой биднес ямар coin авах вэ? За энэ бол ингээд 260 доллар гэж байна. За нөхцөл маань энд байгаа ч байгаа шүү дээ. Ингээд энэ байна. 2500 одоо долларын хэмжээтэй арилжаа хийх хэрэгтэй энэ хугацаанд. Тэгсэн тохиолдолд 4 дахин үржүүлээд 100,000-аар тооцоод надад 40 доллар хүн. Тэгэхээр надад одоо 250 доллар байгаа юм чинь би энэ дээр юу авъя? Dot авъя. Dot USDT. За ингээд dot авна. Бүх мөнгөндөө dot авъя. Хамгийн доотлын хашаар ингээд авъя. Dot-о. Энэ хамгийн доотлын хашаар. За ингээд дарлаа. За гүйлгээ хийхэд чинь. За ингээд нэг удаа хийц. Ингээд Inverhum Mega би нэг 5-10 удаа хийхлээр зарах үйлдэл хийхлээр 2500 доллар болно шүү дээ. За одоо надад дот хийж байгаа. Энэ дотыг 16 дот. 16 дотыг буцаагаад зарья. За энэ бас лимит уу хамгийн дотлын ханшаар зарчээ. Тэгэхээр ингээд 500 долларын арилжаа хийчихнэ гэсэн үг. За ингээд доттоо зарчин. За энэ арилжаа ингээд хийгдчихнэ. За ингээд 500 долларын арилжаа хийцэн 10 удаа уу 5 удаа энэ авах зарах үйлдэлийг хийхэд бол нэг 2500 доллар болоод нөхцлөө биелүүлчихнэ гэсэн үг шүү дээ. 2500 долларыг. Иймэрхүү маягаар та бүгд миний рефералаар бүртгүүлээд байгаарэ. За дараагийнх нь бол энэ Bybit дээр бол энэ Arugami token өгч байгаа. Энэ дээр хүмүүс нэлээ асуусан. Энэ дээр бас тайлбар хийчихье. Та бүгд энэ дээр оролцох боломжтой. Тэгээд энэ хоёрын сонголтын аль нэгээр нь таны зураглыг авдаг баг. За одоо энэ бол нэг өдрийн дараа дуусан. За надад бол одоо 250 бит байж байна. За 80 доллар байсан энэ зураглыг авсан байгаа. Одоо 250 долларыг хийхлээр 330 долларын дунджийг гаргаад аль нэгээр нь оролцох юм боломж өгч байгаа. Би бол битээр оролцоно. Тэгээд энэ зураглал дуусаад маргааш одоо энэ хизээ тусч байна. Маргааш нэг өдөр 21 цагийн дараа би энэ нөхцөлийнхөө битээр нь ороод комитнаа гэдэг дарчихлаар эндээс Arugami токныг авах боломжтой болох нь шүү. За ингээд та бүгд энэ дансаа зүг бүртгүүлээрээ бас энэ Arugami токен авах боломжтой. За нөгөөт нь мэдээж рефералаараа найс нөхдөө хуваад 170 доллар авах боломжтой байх нь байна. Би та бүгдэнд энэ өөрөө рефералаа өглөө ингээд бүртгүүлээд амжилттай оролцороо. Дараагийн бичлэг хүртэл баяртай.